За ингээд бидний тарьсан асуултанд засгийн газар маань бол үнэхээр одоо шуурхай маш сайн ажиллаж хариултуудаа өгсөн. За би 2-3 зүйлийг бол хэлмээр байна. За тахлын аюул бол эд ийгдсэн ийм цаг хүнд үе бол цаашдаа хэр удаан үргэлжлэхийн одоо хідэн хүн бас халдвар авахын энийг бол одоо бид нар хизээч хилж мэдэхгүй зогсоол нь хаана байгаа гэдгийг бол олж харахгүй байгаа. Тийм учраас бид олон зүйлийг одоо бид нар их тооцох ёстой. За манай засгийн газрын хувьд бол халдвар төвчнийг хязгаарлахад хамгийн чухал хөдөлгөөнийг хязгаарлах асуудал дээр бол онцгой анхаарсан. Энийг бол цаашдаа бас үргэлжлэх нь хэцүү юм байна гэж ингэж бодож байгаа. Нэгдсэн удирдлагтай байх хэрэгтэй байна. Үнэхээр манай онцгой комисс энэ дээр бол их сайн ажиллаж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд засгийн газар тэргүүлж байгаагийнхаа хувьд ерөнхий сайд хөрсөх бол бас энд одоо их шуурхай одоо маш зохион байгуулалт сайтай юм арга хэмжээнүүдийг авж байна. За мөн нэгдсэн арга хэмжээг тууштай авч хэрэгжүүлж байгаа явдал үр дүн өгдөг юм байна гэдгийг бид бас дэлхийн бусад улс орнуудад бас харуулж чадчихэ. За энэ чиглэлд Монгол Улсын төрийн байгууллагууд, эрүүл мэндийн яам, онцгой байдлын ерөнхий газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, батлан хамгаалах яам, цэргийн төв эмнэлэг, за гээд ингээд олон газрууд болвол үнэхээр өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Иргэд ч одоо энийг бол нэлээд дээдлж байгаа. Тэгэхээр энэ ажиллаж байгаа хүмүүс сая инх төвшин дарга хэллээ. Ер нь бол 1139 хүн бол цаг наргүй нойр хоолгүй зүтгэж ажиллаж байна. Энэ хүмүүсийн цалин ус урамшууллыг нэмэгдүүлэх асуудлыг баярлалаа гэж хэлэхш. Хөдөлмөр хийсэн бол хөдөлмөрийн үнсийг бол үнэгээтэй болох асуудал дээр бид нар яг энэ цаг үед бол энэ онцгой үед одоо тодорхой бодтой шийдвэрүүдийг гаргаж нэмэгдүүлэх асуудлыг шийдэх нь зүгээр юм байна. За Оросын холбооны улс бол $1,200 яг энэ одоо арга хэмжээнд орж ажиллаж байгаа хүмүүстэй зориулж олгох шийдвэрийг гаргаж ийлээ. Тэгээ бусад улс орнууд бол бас яг ийм жишг бол тогтоож хэлж байна. Тэгэхээр энийг бас одоо харах хэрэгтэй. Өнөөдөр COVID-19-оор нас орж байгаа энэ олон хүний 10 хүн тутмын нэг нь бол эрүүл мэндийн салбарт ажиллаж байсан эмч солигч нар одоо хамрагдсан гэдэг юм дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас судалгаа гарсан. Тэгэхээр энэ асуудал дээр ч гэсэн бид цаашдаа онцгой анхаарч хүний нөөцөө хамгаалах чиглэлээр онцгой одоо бодлого арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлээсэ гэж одоо бодож байна. За бид нар хэдийгээр одоо өнөөдөр бид 16 одоо халдвар зөөрлөгдөж орж ирээд 4 хүнээ эмчлээд гаргацсан ч гэсэн анхаарч ажиллах хэрэгтэй. Ер нь бол аюул бол улс орны маань үүдийг нээч гэсэн замлхийлж байгаа гэж бодож байна. Бид огт тайвширч назгаарч болохгүй. Дэлхийн өндөр хөгжилтэй улс орн хүртэл халдвараа хяналтаасаа алдчихсан эрүүл мэндийн салбар нь хүний нөөц хомсдож байгаа талаар ярьж байгааг бид нар бас харж байна. Тэгэхээр сонор сэрэмж өчүүхэн ч алдаж болохгүй гэдгийг тал талдаа бид нар бол бодох ёстой. Манай улсын иргэд гадаад улс орноос татаж авах 6,000 орчим иргэн байгаа талаар сая шадар сайд нэгдүгээр шин дарга маань танилцуулж байна. За энэ хүмүүсийг одоо татаж авах асуудлыг ямар үе шаттайгаар хэрхэн яаж зохион байгуулах вэ гэдгийг бид бол зөвхөн нэг улс төрч яриад шийдэх асуудал биш байх. Энийг бол одоо тооцоол судалгааг нь хийж ямар үе шаттайгаар ямар дараалтаагаар яаж оруулж ирэхийг бол манай улсын онцгой комиссийн хуралдаж шийдвэрээ гаргах юм байна гэж ойлгож байна. За энэ бол мэдээж үе шаттай явах арга хэмжээ байгаа бах. За цаанаас гэвэл одоо хүний нутаг дээр суралцж байгаа өвчний улмаас амьдралаа дээшлүүлэх гэж явсан өвдөд зовж явсан хариг зорсон иргэний эх оронд нь авчрах төрийн үүрэг гэдгийг бол бид бүгдээрээ ойлгож байгаа. Энэгээр хин ч ямар ч хүн улс төр хийх шаардлага байхгүй. Эх орондоо ирж байгаа иргэч одоо эрхээ эдлэхин зэрэгцээ үүрэг хариуцлагаа ойлгож өөртөө тусалж байгаа төрийн албан хаагчид хүндэтгэлтэй хандаж зөвлөмжийг нь биелүүлж шинжилгээ хийлгэж эрхтэй анхаарах хэрэгтэй. Энийг бол бид урд. За оюун чимэг гишүүний үг хэлсний дараа